Хайр ба хүсэл татах ид шидийн лаа. Лиза миний бие гараа гарган сарны шидийг ашиглан тусгаалan өдөр тусгай цагт зориулан байгалийн ургамал, чулуу болон тусгаалan хэрэглэх эфирийн тосуудыг орлуулж гайхалтай хайрын лааг бүтээсэн байгаа. Энэхүү лаа нь сэтгэл хөдлөл, харилцаа, таталцлыг идэвхжүүлж, хайр дурлалд анхаарал төвлөрүүлэх зорилготой ид шидийн лаа. Ийм төрлийн лааг дараах нөхцөлд хэрэглэвэл тохиромжтой. Сарны мөчлөг даах, сарны энерги ашиглан хүчтэй нөлөө үзүүлдэг ба шинэ сар шинээр хайр татах шинэ харилцаа эхлүүлэх хүсэл тавихад тохиромжтой бол өсч буй сар нь харилцааг хөгжүүлэх, таталцлыг нэмэгдүүлэх, хэн нэгэнтэй илүү ойртох үед тусалдаг. Бүтэн сар сэтгэл хөдлөлийг гүнзгийрүүлэх, хосын холбоог бичүүлэхэд тустай бол багасч буй сард харилцаанд буй саад, сөрөг мэдрэмж, хуучин хайрыг тавьж явуулахад ашиглана. Онцгой өдрүүд нь баасан гараг буюу Венер гарагт бол хайр, гоо зүй, дотно харилцаатай холбоотой ид шидэнд нэн тохиромжтой. Хайрт хүний төрсөн өдөр, хамт байсны ой гэх мэт харилцаа гүнзгийрүүлэх хүсэлтэй үед хэрэглэж болно. Ганцаардал, хайрын эрэл хайгуулын үед өөрийгөө нээх, хайр дурлалд сэтгэлд бэлдэх зорилгоор хэрэглэнэ. Ягаан өнгийг нэмж өгсөн байгаа. Ягаан өнгө нь хайр дурлал, дотносол, энэрэл нигүүлслийг илэрхийлдэг бол улаан өнгө бас нэмсэн хүсэл тэмүүлэл, романтик болон бие махбод хайрыг татах зорилгоор юм аа. Ягаан болор анараг чулуунуудыг нэмж өгсөн байгаа. Хайр татах, өөрийгөө хайрлах, харилцаа сайжруулах, ойлголцоход бие тустай айр үнэнч байдлын чулуугаар анарыг бас нэмсэн. Жасмин цэцэг нь сүнслэг хайрыг татна. А сарнай нь болохоор ид шид гоо үзэсгэлэн дур булаан байдал, аз жаргал, романсыг татах зорилготой. За, эдгээр <clears throat> зүйлүүдийг та бүхэндээ тусгаалan бэлдэж өөрийнхөө гараараа савлаж боглоод та бүхэндээ хүргэж байна.